Эрүүл тархамчуд, эрүүл мэндийн үзлэг өнөөдөр тархах уул амигт зохион байгуулагдаж байна. За энэ үзлэг маань ерөнхийдөө 2 жилийн хугацаанд 2 жилийн 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. За энэ жилийн хувьд гэх юм бол Улаанбаатар сонгодой. За бүгд найрамдах Солонгос улсын ЭХ эмнэлэг. За засаг даргын хамгийн газартай хамтраа энэ жил зохион байгуулагдаж байна. За үзлэг бол за өнөөдрийн хувьд бол Тархан сумын иргэдэд за маргааш буюу 12-ны өдрүүд бол Хонгор орхон Шарын гол сумд иргэдэд үзүүлнэ. За ер нь бол бид мэдээллийг бол засаг даргын хамгийн газар болон аймгийн эрүүл мэндийн газар за орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагуудаар үзлэгийн талаарх мэдээллийг бол байршуулсан. За өнөөдрийн байдлаар бол 710 хүн бол цаг авч бүртгүүлсэн байна. За цаашдаа бол 800 хүрэх төлөвтэй байна. За иргэдтэй бол анхааруулж хэлэхэд бол үзлэгт эрэхтэй сүүлийн одоо өгсөн шинжилгээний цус шээсний шинжилгээний хариу заа мөн шаардлагатай гэж үзэх юм бол эхо рентген зургийг авчрах хэрэгтэй. За ер нь бол бид боломжоор бол цаг авч амжаагүй иргэдэд бол үзэх юм бодолтой байгаа. За тийм учраас иргэд та бүхэн яг цагаа авсан бол өөрсдийнхөө авсан цагтаа ирээд үзлэгтээ хамрагдараа гэж хэлмээр байна. Үзлэгийн хүрээнд бол Бамбаа Бочирхай, Зүрх Судас, Бөөр, Урлаг, за Үе мөчний чиглэлээр үзлэг хийгдэж байгаа. За ерөнхийдөө хүмүүс асууж байна л да. Энд зөвхөн хүүхдүүд үзүүлж байгаа мó, насанд хүрэхчүүд үзүүлж байгаа мó гэж асууж байна. Ер нь бол бүх насны хүмүүс бол үзлэгт хамрагдах боломжтой байгаа. Нөгөө хүүхдийн үзлэгийн талаар их асууж байна. Болцоохон эмчүүд үзүүлж болох уу гэж байна. А бид бол эмчүүд хүсэлтээ тавиад боломжоор бол хүүхдүүдэд үзүүлэх боломжтой байгаа шүү. Тийм учраас одоо бидний мэдээллийг үзэж байгаа иргэд та бүхэн цаг авч амжаагүй байгаа бол ирж үзүүлэх боломжтой. Үзлэгийн цагийн хуваарийн хувьд гэх юм бол өглөө 9 цагаас 13 цаг хүртэл, өдрийн 14 цагаас 17 цаг хүртэл үзлэг хийгдэж байгаа.